Социал Демократ Монголын залуучуудын албаа залуучуудын маллалах чадварыг хөгжүүлэх зорилгоор ментор хөтөлбөр ажил мэргэжлийн сонирхлын клубүүдийг үүсгэх юм байна. Мөн залуучуудыг орон нутгийн хөгжлийн төсөл хөтөлбөр сайн дурын ажлуудад оролцохыг уриалан дэмжиж, амьдарч байгаа орчиндо эрэг өөрчлөлт бий болох төсөл хөтөлбөрүүдийг санаачлах, зохион байгуулах ур чадварыг олох ажилд анхаарахыг хурлын үеэр онцолж байлаа. За алсын хараа бол залуучуудын хөгжил оролцооны тэргүүлэгч байгууллага байна. Бидний энэ тайзан дээр гараад байгаа та бүхний мандатан дээр байгаа энэ айкон болгон нэг нэг үнэтцүүлийг төлөөлж байгаа. Эргэтгэж нийгэм, хуулийн засаглал, эрэг өөрчлөлт, тогтвортой хөгжил хамтын үнцэн гэсэн 9 үнэтцүүлтэйгээр та бид бүгдээрээ ирээдүйд ажиллана. Залуусыг ажлын байрны эрэлт хэрэгцээнд нийцсэн мэрэгжил сонголт, карьер төлөвлөлт хийх, мэрэгших боломжийг дэмжих зорилгоор төр хувийн хвшлийг хамнарсан үндэсний хэмжээний судалгааг тогтмол хийж олон нийтэд танилцуулах гээд залуусын сурах бүтээх, хамдрах, манлайлах, түншлэх бүхий л ур чадварыг хөгжүүлэхэд анхаарч ажиллана гэдгийг холбооноос мэдээдлээ.